Сайн байцгаана манайхаан, түрүүний тэр би түрүү тэр бичлэгээ бас дахиад андуураад яачлаа. Одоо энэ part 2 эхэлж байна. Би дөнгөж баахан хям тэр сэр мэр баахан өндөг мөндөг хутгаад хийчлээ. Уучлаарай манайхаан. Би бараг өөрөө ганцаараа хийчлээ. Тэгээ одоо идэхэл үлдлээ дээ. Бараг иймэрхүү болсон байна. Иймэрхүү гоё газ. Дахиад пицца хийнэ. Тэгэхдээ та нарт харуулъя дөө. За идэх үеэрээ та нартай эргэн уулзъя. Тэр их ганцаар идчих юм уу? Зан зан. Аа за. Кимбаб ингэж зүссэн байна. Олон хүн байгаа болохоор ингээд таллаа зүсчлээ. Аа гоё юм. За одоо та нарт бүр аймар гоё юм харуулна. One, за одоо харуулнаа. 1 2 3 язран. Йоо ийм гоё юм болж. Гоё юм манайхаан. Йоо бүр аймар гоё юм чи. Саяхан бас багшийн доо чи пицца идсэн л дээ. Яа шил. Йоо. Одоо идэх үеэр уулзъя. Одоо будаа агшааж байна. Идэх үеэр уулзцгаая.